бид нар дахиад замдаа гарах гэж байна. Аялын минь хоёр дахь өдөр болж байна. Юуны өмнө хөгнхөн зуулчны бааз болон Натур Тур компанид гүн талархсанаа илэрхийлээ. Энд их сайхан байлаа. Thank you. Монголын үндэсний аялал жуулчлалын газар Gov Exploration компани болон боловсрол телевиздээ баярлалаа. Шин гай гунд жамарсан уу? Тэгшээ би эрт орондоо орсон болохоор хангалттай амарч чадсаа. Энэ сайхан уул үзэсгэлэнтэй газар. Миний хонд живсэн хамгийн үзэсгэлэнтэй газар байна. Өчигдөр шөн сар гарахыг хараад би үнэхээр гайхширсан. Маш содон гоё өнгөтэй сар байсан. Олбор шардуу. Монгол таны төрсөн нутаг Австралиас хэр ялгаатай байна? Төсвөн үү? Газар зүйн хувьд ч юм уу? Тийм ээ, газар зүйн хувьд их төстэй байж магадгүй л дээ. Австралийн төв нутгаар иймэрхүү тал газар байгаа байх л да. Гэхдээ би Австралийн далайн зүүн хэрэг хэсгээс ирсэн л дээ. Тэр хэсэг болохоор дулаан орны шигүн ойн бүсд ордог болохоор энэ дээр шал өөр л дөө. Өглөөний минь цай хамарсан уу? Тийм ээ, сайн хамарч чадсан. Гэхдээ бид шөнийн 2 өртөл хоорондоо яриа л байсан. Тийм ээ, надад сонсогдсон. Чанга байсан бол уучлаарай. Зүгээр ээ. Бидний аялын эхний хонсон газрын талаар юу бодож байна? Гоёясан уу? Маш гоё байсан. Би өмнө нь ийм говь цөлөөр явж байгаагүй болохоор надад маш их таалагдсан. Бид өчигдөр уул руу авирсан. Тэгээд тэнд нэг жижигхэн агуу олсон. Агуу дотор жижигхэн болог байсан. Тэгээд би тэрүүгээр нэг жаахан явсан. Гоё явсан байна шүү. Тийм ээ, амралтын газар дээр ойрхон газар байсан юм. Yeah, but it was too late already, so it's very dark. Yeah. It was nice. За өглөөний минь цайхан амарсан уу? Өглөөний минь. Нойрмөг байна уу та? Нойр үрч байна. Тэгтээ баг зэрэг жаахан нойрмөг байна. Өчигдөр шинэ унтаж чадаагүй юм уу? Гэхдээ би унтаж чадсан л да. Би 12:30 гэл орондоо орсон баг. Ор маань маш эвтэйхэн тухтай байсан. Дээр нь бүр тасархаа байсан. Тийм ээ, үнэхээр гоё байсан. Уулын дунд цайх эвтэйхэн байлаа. Хансан газар таалагдсан уу? Байгалийн үнэхээр үзэсгэлэнтэй надад гайхалтай санагдсан. Ялангуяа өглөө миний хувьд маш гоё санагдсан. Хаасайгүй бүх юм гэл заал. Бүх чөлөө хад гоё харагдсан. Үнэхээр сайхан байсан. Шөнө од маш үзэсгэлэнтэй харагдсан. Би хараад их гайхсан. Шокнд орой юу? Юу нэг гэсэндээ шокнд орсон. Биширсэн үү? Тэгсэн шүү. Хүмүүс хөгн хан руу заавал ирж үзээрэй. Маш сайхан газар байдаг юм байна. Ялангуяа ингэдэ аяллах дуртай мөн хат чулуу уул руу авирах дуртай хүмүүс бол заавал ирж үзээрэй. Үнэхээр сайхан боломж шүү гэж хэлмээр байна. Тийм. Гэр бүлээрээ, найз нөхөдтэйгээ амралтын өдрүүдээр ингэдэ зугаатай өнгөрөөе гэж бодож байвал. Өнгөрөөе гэж бодож байвал хөгн хаан гэдэг үнэхээр сайхан газар юм байна. Амралтын газар үнэхээр үйлчлэгээ сайтай. Үнэхээр сэтгэл хангалуун байлаа. Новон зүлгэн дээр асар майхан дэрвэлзэж, морд янцхан үүрсэх чимээтэй зэрэгцэн хөшиглэх гин го,
хүчит бөхчүүдийн уулга алдуулсан уран гоё барилдаан, игшээж тавьсан сумны шумнах чимээтэй зэрэгцэн хадах уухайн дуугүйгээр Монгол наадам, Монгол төмнийг төсөөлөх аргагүй. Тиймдээч дэлгэр зуны динж хотойлгсан Монгол наадмыг Монгол хүмүүр сэтгэл зүрхэндээ битүүхэн баярлаж, догдлонхон хүлээцгээдэг билээ. Нүүдэлчин Монгол ард түмэн олон зуун жилийн тэртээгээс энхүү 93 наадмыг хийх болжээ. Эрт урдийн цагт Монгол нутгийн хязгаар нь үл мэдэгдэх тал хээр нутагт урд хойд зүгийн Дайчин хоёр аймаг хүч тэнцүү аймаг байдаг байжээ. Энэ хоёр аймаг өөр өөрсдийнхөө сүр хүчийг гайхуулж мэдрүүлэхийн тулд олон жил байлдавч энэ дайн эцс төгсгөл үгүй ялагч ялагдагч байдгүй байлаа. Нэгэн өдөр урдийн ладл урд хойд хоёр аймаг байлдахаар газар тохирч гин. Хинэн хүчтэйгээ үзэхээр дахин байлдахаар нар ургах цагаар байлдаж эхэлжээ. Гэвч энэ хар дайнд бас л хинэн ч ялсангүй. Дайнаас залхсан урд хойд хоёр аймгийн толгойлогчид хилэлцэж, тэмцэл тулдаанаар хинэн ч ялахгүйгээ ойлгоод хоёр дайсан аймгууд дайнаар биш, тэмцээнээр хинэн хүчтэй хүчгүйг үзэхээр шийдэжээ. Тэгээд хоёр дайсан урд хойд аймаг аль аймгийн цэрэг эрсүүд мэрэгнээ үзэхээр дахин өдр хоног газраа товлож гин. Нар манддгаараа мандаж, хойд урд зүгийн овог аймаг болцоод газартаа болцсон цагтаа эрдгээрээ ирж гинэ. Хилэцэж тохирсноороо хиний баатар мэрэгэн цэцнээ үзэхээр тэмцээнээ явуулж. Гэтэл энэ зохиогдсон тэмцээнд хойд аймгийн баатар цэцмэргнэр шалгарч гинэ. Гэтэл өмнө зүгийнхэн уурсаж, заа яхав. Энэ цэц мэрэгнээ үзэх тэмцээнд танаа баатар мэрэгэн байж, харин аль нутгийн өвшил хүлгэн хурднаа үзэх үү? Гэсэнд хойд зүгийн овог аймагч энэ саналд зөвшөөрч гин. Дахиад л уулзах газартаа товлсон цагтаа уулзаж, хурдан морины уралдаанаа явуулж гинэ. Харин энэ тэмцээнд өмнө аймгийн өвшил хурдан хүлэг төрүүлж гинэ. Гэтэл хойд зүгээс ирсэн овог аймаг уурсаж, заа яхав. Энэ хурдан хүлгийн уралдаанд танаа угшил адуу төрүүллээ. Харин хиний баатар хүчтэйг дахиж тэмцээн зохиож үздцгээе гэжээ. Гэхдээ энэ тэмцээнд сэлэм жадгүйгээр зөвхөн нүцгэн гараараа барилдах болно гэсэнд дахин өдр хоногоо товлсгороо товлож уулзах газраач мөн тохирж гин. Дахиад л нар манддгаараа мандаж хоёр дайчин овог аймаг товлсон газартаа товлсон цагтаа уулзцгаажээ. Хиний баатар хүчтэйг үзэх гэж хүчит бүхийн тэмцээнээ явуулж. Хүчит бүхийн тэмцээн болдгороо болж ялагч тодордгороо тодорч гинэ. Харин энхүү эртний хоёр аймгийн хүчит бүхийн тэмцээнд хойд зүгээс ирсэн овгийн баатар хүчтнэр тодорчээ. Өмнө зүгийн овог дараа жил дахин хурдан хүлгийн уралдаан, хүчит баатруудын барилдаан, цэцмэргний сорих гэсэн гурван тэмцээнээ дараа жилийн энэ газартаа, энэ цагтаа, энэ өдрөө уулзъя гэсэнд хойд зүгийн аймаг энхүү сандлыг дэмжиж гин. Энэ цагаас хойш эртний хоёр Монгол аймаг дайн тулаангүйгээр эвнэгдлийн замаар тэмцээн нь наадам болон хувирч, цаашлаад уг гурван тэмцээн нь дүрм журамтай болжээ. Энэ дэлхийд хаанч байхгүй ганцхан нүүдэлчин монголчуудын эрийн гурван наадам үүссэн Монгол ард түмний ам данцн домог байдаг. Энэхүү домгоос харахад Монгол төмний эрийн гурван наадам нь наадгайгаас гадна эм нэгдэл инх тайвны баяр юм аа. Бид овооны наадамд хүрэлцэн ирсэн байна. Энэ овооны наадам нь дэлхийн ээж, уул усаа шүтэж, хүндэтгэл илэрхийлэх зорилготой юм аа. Жил бүр наадам энэ хар хоринд болдог. Бид нар яг одоо морины уралдааныг үзэх гэж байна. Сарын өрөн гамгийн хар орон сумын гүнзүрсэн сухалтай сугалжийн энэ нь макс сэржүнд өгдөг юм байна. Савын харын сумын хаан хойрын үеийн наадмуудыг
наадмын өдөр бүхэн тайлбар хийж байгаа. Харуун сумын голын ут тахлах наадмын бол 18 жилийн өмнө анх зохион байгуулж эхлэгдсэн.